За, энэ бол ерөнхийдөө бүр шагай огт мэдэхгүй хүн гадаадуудын хувьд бол зүгээр хурууны бильярд гэж ойлгож болно. За минь, сайн байцгаана уу? Тэгэхээр энэ удаагийн бичлэгээр монголчуудын эртнээс тоглож ирсэн шагай наадгаа нэг буюу шагайн нясалж тоглох байгаа. Тэгээд энийг бол би угаасаа ганцаараа тоглохгүй учраас өнөөдрийн бичлэгэнд манай дүү орж байгаа. Тэгээд энэ бичлэгээр шагай няслаад тэгээд хожсон нь 10 мянган эзэн болно. Өө, биш ээ, энэ чинь 10 төгрөг байна. За, уучлаарай. 10 мянган эзэн болох болно. Тэ, sponsored by Энэ надад миний мөнгө. Хэний мөнгө болохыг харна. Чи энийг ав. Чи чамд энэ болно. Ахад нь энэ болно. За. Энүүгээр одоо юм авч болохгүй шүү дээ. Үгүй, ус авч болно. За, тэгээд бичлэгээ дуустал нь хамт байгаарай. Хэн нь ялж 10 мянган эзэн болохыг хамтдаа харцгаая. За, тэгэхээр одоо яг одоо шагай няслах гэж байна. Тэгээд юуны өмнө энэ бичлэгийг үзэж байгаа бүх хүүхдүүдэд хандаж хэлэхэд гэртээ бол энийг бол туршиж үзэх маш боломжтой байгаа. Тэгээ хотын хүүхдүүдэд байгаа бол тэгээ угаас одоо сурагчдын амралт болж байхад ингээ сайхан хоорондоо шагай няслаад тэ шагайгаар бол төрөл бүрийн тэ шагай шүүрэх, шагай няслах, морь уралдуулах гээд олон төрлийн наадгаа байгаа. Тэгээд тэрийг нь тус тусад нь хүргэх болохоор тэгээд үзээд тэгээд цуг тоглолцох. За, ингээд 25 ширхэг шагайгаар бид хоёр шагаа няслах нэ. Би өөрөө орж ийн, энэ манай дүү орж. Би энэ авдарнаас доош ингэхдээ л би орно доо. За, ингээл хэвтэх ёстой. За, тэгээд дүрэм танилцуулна. танилцуул. За, нэг гараараа нясалчаад нөгөө гараараа хоёр ийм чулуу юм бариад тавихгүй. Нэгийг авчаад буцаагаад тавиад, нэгийг аваад буцаагаад тавина. А ерөнхийдөө бол Хөндөхгүй. За, манай дүүгийн яг та нарт зааж өгөх гээд байгаа зүйл нь юу вэ гэхээр шагай няслах маш энгийн дүрмийг та бүхэнд танилцуулъя. Эхлээд гарынхаа атганд байгаа шагаануудаа тал бүрт нь цацна. Тэгээд ижил буусан шагай руугаа няслаад нясалсан гараараа авч болохгүй. Энд харж байгаачлан тэмээ, ямаа, хонь, морь зэрэг буусан харагдаж байна. Бас зангаж болохгүй. Шагай мэдэхгүй хүүхдүүд бас байгаа, мэддэг хүүхдүүд байгаа. Мэддэг хүүхдүүд байвал сайхан сурагчийн амралтаараа ингээд сайхан гэртээ олуулаа байдаг бол ингээд шагайгаар тоглоорой. Мэдэхгүй хүүхдүүд байвал аав ээжээсээ асууж байгаад гоё цуг тоглоорой. Яна энд газар чи. Ээж, би ингэж байгаа цацнаа. Өөч. Ее, хүрээ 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 хүрээ. Ха, хураа ээж шиг. Давхардчихлаа да, давхардаад оночлоо. Йоо ёо. Цацлаа ш зүгээр. Йоо ёо. Оо яа. Онсонгүй. Нэг шаг. Хамгийн түрүүнд бүх шагааг өөрийн энэ 25 шагааг өөрийн болгосон хүн ялнаа. Тэгээд Одоо надад 22 дутуу шүү. Хамгийн гол нь энэ шагай няслах бол үнэхээр төвөгтэй ингээд мөдтэй дуусдаггүй юм байгаа. Тэгээд тэгээд Ваа! Хүрээ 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 хүрээ. Намайг алдаж байгаа дээр хурай хурай хурай, энийг ямар учиртай юм бол хурай хурай хурай. Би алдаад байгаа гэж байна. За, энэ тоглоом дээр юу болох вэ? Яг гэж. Би юу нэг ямар ч юм бэ? Аа! Наад яа наад. Oh shit. Юу За вэ? миний өнөөдөр уучлаа. Мэдээ чингэлэгч гэдэг. Энгэл радиогийн хөтлөгч юм гэдэг. Ирээдүйд радиод орох юм. За маш торгон мөч. Торгон мөч гэж нөгөө өө хүрх. Ваа. Бас ондгол юм байна. Энийг намнэ. Одоо тэгэхэд за энэ бол ерөнхийдөө бүр шагай огт мэдэхгүй хүн гадаадуудын хувьд бол зүгээр хурууны бильярд гэж ойлгож болно. Би бүр ёо зүгээр. Ой, ганцаа дөрвөн шагай шүү. Дөрвөн бэрх буу бол гэж аа ёо. Бас онох гээд үзээд байна. Өө. За дахиад шидчихье. Хөөй битгий зангаад бай. Ямар хайшаа хүүхэд вэ? Ой бай бай. На чимээ онцлоо шүү дээ. Аа чигш. Яаж байгаа бэ ой? Оо. Оо. За тэгэхээр сая яг юу болоод ингээд шүүрэлцээд боо юм болсон бэ гэхээр мэдэхгүй байж магадгүй. Юу болсон гэхээр сая дөрвөн бэрх бууснаар дөрвөн бэрх түрүүлж авсан нь ингээд дөрвөн шаг авчиж байгаа. Их муухай. Тэгээ дөрвөн хонь монь буувал бас тэг нь их муухай. Би ер нь хожигдох гээд байна уу яах вэ? Хөө бас халаасанд нь орчин явж байгаа юм байна. Ямар аймар хэрэг. Аа. Хөө. Юу? Ой, гурван хойно. Яаж ийна чи? Гурван хойно орчин. Аа, хэрэггүй юм бичлэг хийлээ. Миний толгой хариулаад. Аа! Ямар хэцүү вэ энэ чи тэ. Би өнөөдөр аймар азгүй өгш үү? За ингээд надад дөрвөн шаг энэ дөрвөн маань. Яа юм бэ? Яа. Йоо, Багш энэ хагаад байгаа юм байна. Багш яаж. Аа, тийм үү. Та нар шагайны талаар тэгээд илүү их юм мэдэхийг хүсвэл тэгэл өөрсдөө эмээ өвөө аав ээжээсээ асуухад ер нь болно дөө. Дан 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 дан. Чиг. Болгож байсан заяа. За 10 000 хэн авахыг бүгдээрээ харцгаая. Йоо биш би ёо ёо. Ямар тийм юм. Аа, аа, чави баба. Аа, чива то бараби барамбу имбам. Бу имбава. Вэмбо вэппо вэмбо вэппо аа. Йой, морь байна гэж айлаа шүү дээ. Сая зүгээр би шууд морь байна гэж харлаа шүү дээ. Нэ. Оош. Энэ шаг няслах юм хогийн бох. Яг ингэж хэнийг ч ялахгүй ингэ яваал юм. Уг нь надад ингэ дөрөв байгаа байхгүй. Оо за дөрөв байгаа байхгүй юу гэж ярьж дуусаагүй хот хоёр. Эй үлдсэн. Яа яа яа. Энийг хонь болгоно гэж байхгүй бол. Оо байна. Хоньчин лавга эргээ ирлээ. Эргээ ирээгүй шиг байна. Би буцаад явчихлаа. Ямсаа. Аа тийм. Юу гэдэг? Аа. Нэ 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 надад тамаагүй. Аа нэг тайм шүү. Аа. Ингээл яваад байна ингээд. Ай! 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 Хоёр. Нэ та хоёрыг ав. Бага. Нэ та хоёрыг ав. Надад хоёрыг өг. Чи би хоёрыг аваад чамд хоёрыг өгөхөөр надаа юу үлдэх? Сонин юм яриад юм. Хоёрыг ав. Надаа хоёрыг өг за. Тэгсэн ямар ч ялгаагүй яа. Ямар ч ялгаагүй. За мэ та шидчих энэ долоог. Мэ. Доогоос чи битгий. Өөрөө авчи. Мэ долоог шидчихээ. Наад өөрийнхөө гуравтай нийлүүлээд. Бүү нийлүүлээд. За. Би шууд хожигдоо наачлаа. Ямар муухай юм. Энэ За наад дээр няцахыг бод зүгээр. Ямар муухай хүүхэд вэ? Одоо нөгөөдөх нь инээ түүрээд онохгүй дээр. Одоо над юу ч өгөхгүй. Юу ч өгөхгүй. Ерөөс юу ч өгөхгүй. За 10 мянга бэлдчихье дөө. Энэ хаана вэ энэ кермонд? Яа ойрхон байлаа. 10 мянга ингэ бэлдчихье дөө. Энэ одоо ер нь За ага шид. Сүсэг байж сүсгэлнэ. Би чамайг авна. Аа тэгтээ. Чи энэ цаашаа. Надаа өгнө гэдэг илүү да. За. Би хожигдчих яагаад инээгээд байгаа болоо. Гурван яслаад нэгийг ав. Байж. Өгч би хожигдох гээд байна байж. Үгүй. За байж шидээд үзье л та би. За садтай байна. Одоо нөгөө тү боодгүй. Таймсгаа. Яа. Би хожигдчих яагаад аа. Яа. Аа. Аа. Бурхандаа баярлалаа. Бурхандаа баярлалаа гин юм юу? Бурхан. Ёо. Надаа гардуулж юм аа мянга. За эргээд нөгөө булан дээр очъё. Энийг хүндэлтэйгээр гардуулж энэ тоглоом дууслаа. Элинэш босгоё. Буцаад нөгөө төхрөө ёо юу болчихваа? Яаж байгаа юм бэ? Тэгэхээр бичлэгээ дуустал нь хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд өнөөдрийн бичлэгээр харамсалтай. Чи яагаад инээхэд байгаа юм бэ чи? Баярын инээд энэ чи. Баярын инээд ийм бүр юу юм. Харамсалтайгаар хожигдсон. Тэ. Бүр ямар ч тийм сөхөө авахгүйгээр гусууллаа. Тий. Тэгээд шагналын сангийн мөнгө болох 10 төгрөгийг няман сүрэн буюу манай дүүдээ өгье. За ингээд 10 төгрөг аваарай. Нөгөө 10 гэсэн. Манай санхүүгээс ийм мөнгө өгсөн байгаа шүү 10 төгрөг. Энэгээр одоо би 5 литр ус авч явах юм аа. За худлаа ярьсан юм аа. За ингээд яг шагналын сан 10 мянган. За ингээд ой байж сэтгэгдлээ хэл хөлөө хөхөө шүү. Гоё байна тэгээд. Үгүй камер руу харж байгаа. Ялсандаа маш их баяртай байна. Агаа маань ерөөсөө ухаанаа самуурсан юм шиг байлаа. Тэр нь надаа маш боломж олглоо. Баярлалаа. За тэгээд та бүхэнд бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Тэгээд бас дээрэс нь гэртээ бид хоёр шиг ингээд янз бүрийн байдлаар хоорондоо мөрийтэй биш ч гэсэн ингээд шагаагаар тэ ингээд шагаа няцлаад янз бүрийн шагаа наадгаагаар тоглоорой тийм. Тийм л байна да. Ер нь анх бооцоог нь эхлээс тааш гэж зүгээр тоглож байсан шээ. Надаа л Гэтэ би дараачих дээр алнаа. Тийм. Та нар дараагийн бичлэгийг үзвэл би ална. Тийм. Тэр үед морь уралдуулна. Тийм болохоор дараагийн бичлэгээ хүлээж байгаа бол лайк дараа subscribe сайн дараарай за юу. Би яг дараагийн бичлэг дээр ална. Би эргэж ирнэ. Би эргэж ирнэ. Би бэлдэнэ. Морь гаргах дээр бүх зүйлээ шавна. Чамлан тайцсан. За тэр үед уулзцгаая. Баяртай..